Сайн байна уу? Бүгдэнд амралтын өдөр юм. За машинууд маань өдөр болгон бууж байгаа. Бус нэгдсэн автомашинуудаа танилцуулъя. За бас бэлэн байгаа автомашинуудаа танилцуулъя. Та бүхэн бас сонирхсан автомашин байвал бас асуугаад илэрхийлэнгүй мэдээллүүдийг авч болно. Ямар машин сонирч байна? Ямар машин авмаар байна? Ер нь Японоос машинууд маань ерөөхдөө хэвэн буугаад байгаа гэж юм. Сонирсан машин байвал асуугаад бас мэдээллүүд аваарай. 7 цагийн хооронд ажиллана. Сонирсан машин байвал бас асуугаад илэрхийлэнгүй мэдээллүүдийг авч болно шүү. За энэ тав талаасаа эхлээд танилцуулаад явчихъя. За 2021 оны цоошин Lexus 570 байна. Америк стандарт үнийн хувьд 465 сая гээд. За энэ маань баг борлуулагдчих шиг байна. За энэ 2021 оны цоошин Lexus 570 байна. Евро стандарт цагаан өнгөтэй, бор салаантай. Евро стандарт үнийн хувьд 435 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд 435 сая гэж байгаа. За шинээр ногоон өнгөтэй 570 ирсэн. Манай өмнө нь иржсэн Heritage загвартай ижилхэн хаалганудаас сорно. За салан нь арай юм улбар салантай байгаа шүү. Та бүхэн дэрэн саар. За хар ногоон өнгөтэй спорт загвар, AS загвар. За үнийн хувьд 468 сая гэж байгаа шүү. За энд 2021 оны 22 оны загвар Land Cruiser 300 байна. 2000 Альбиасны дилерээрээ орж ирж ирсэн автомашин 3000 км явсан. Бензин автомат VX High загвар нэг шүү. Land Cruiser 300 VX High загвар. За 3500 мотор, V6 уршаа 10 аратай турботой болсон байгаа. Тэгэхээр тулах чадвар эднээс мундаг. За мэдээж манай монголчуудын хамгийн их асуудаг нэг асуулт байдаг. Шатгуун хід идэх вэ гэдэг нь шатгуун бол маш бага зарцуулна. За тэгээд 2022 оны шинэ загвар. За 21 оны сүүлээс эхлээд үйлдвэрлэж эхэлдэг угаасаа 21 оны 6 сар хүртэл Land Cruiser 200 үйлдвэрлээд 6 сараасаа за 5 сараас 3 сараас эхлээд Land Cruiser дараагийн загвараа бас үйлдвэрлэж эхэлдэг. Land Cruiser 300. Үнийн хувьд бол 320 сая гэж байгаа шүү. 3000 км явсан. Хар өнгөтэй, хар салаантай Land Cruiser 300. Үнийн хувьд бол 320 сая гэж байгаа шүү. За Ford Raptor 2020 оны Ford Raptor байна. 2020 оны Альбиасны дилер, Ford-ийн Альбиасны дилер MSM-с гарч ирсэн автомашин байгаа. Үнийн хувьд 254 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд 254 сая. За Ford Raptor манд бас 18 оноос бас жижиг мотортой болж ирсэн. Өмнө нь бол 6200 хүртэл мотортой байсан. За одоо л энэ 3500 хос турбо уршаа 10 аратай болсон байгаа. Үнийн хувьд 254 сая гэж байна. За өөр сонирхсан машин байвал бас асуугаарай. За 2009 оны Toyota Tacoma байна. 4000 мотортой бензин автомат. 2009 оных Америкээс орж исэн Гайлин бичгтэй 4 алхтай пикап загвар байна. Үнийн хувьд 65 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд 65 сая гэж байгаа. За артна танах нөт өгөх билүү гэж байна. За Автланд компанийн нэр дээр орж ирсэн Галийн бичгтэй машин байвал нөт өгнө. Зарим машинууд маань дугаартай хөвөний нэр дээр байгаа болохоор нөт өгөх боломжгүй байгаа шүү. За Toyota Camry. Өчтөрийн сар Camry зарлсан уу? Бага юу? Сар Camry. Өчтөрний Camry 93 гутлаа зарагдсан. Camry гэхдээ 7 хоногоос ирнэ. За RX 350 байна уу зөв өрүүлтэй гэж байна. За RX 350 зөв өрүүлтэй. За энд 2016 оных байна. 148. 143 саягээд RX 350 байна. Америкээс орж ирсэн. Галийн бичгтэйгаа байна. За энд 2016 оны RX 350 байна. 3500 бензин автомат, 4 дугуй хөдөлгчтэй. Үнийн хувьд 138 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд 138 сая гэж байна. За энд 2016 оны RX 350 байна. 3500 мотортой. Америкээс орж ирсэн. Үнийн хувьд 142 сая гэж. За RX 350 бол
Дунд онтон бол байхгүй юм 16 оны 3 шиг ош. Хар хөх өнгөтэй, цагаан өнгөтэй, бор өнгөтэй байна. За Land Cruiser 300 хідвэ гэж юм. За Land Cruiser 300. 2021 оны 11 сард орж гисэн 30000 мотор уучлаарай 30000 км явсан шүү. Бензин автомат VX High загвар байгаа. Үнийн хувьд бол 320 сая гэж байгаа шүү. Альбиасны дилерээр орж гисэн. Тэгтээ номертэй 30000 км явцсан. За хар өнгөтэй, хар салаантай 3500 мотортэй бензин автомат VX High загвар. За Land Cruiser 300 дотроо бас нэлээд олон төрөл байгаа шүү. GX, GX, RVX, VZX гэд таглаглаас оптионосо мотороос хамаарал өөр өөр үнэтэй байгаа. Тэрнээс хамаарал үнэт нь өөр өөр байгаа шүү. Энэ болохоор VX загвар 320 сая гэж байгаа шүү. 30000 км явсан. За өөр сонирхсан машин байвал асуугаарай. RX-д нэг юмсан дуусчихъя. За энд 2009 оны RX 450 байна. 9 оны RX 450 3500 мотортой хайбрид. Үнийн хувьд бол 63 сая гэж шүү. Үнийн хувьд бол 63 сая. За энд 2009 оны RX 450 байна. Үнийн хувьд бол 66 сая гэж байна. За эдгээр бас ягаад өөр өөр үнэтэй сахин судалтай, лүктэй, за баг явсан их явснаас хамаарат, дуудлага бодлоос авснаас хамаарат өөр өөр үнэтэй байгаа. За энд 2009 оны байна. Лүктэй сахин судалтай 68 сая гэж байна. За энд 2013 оны RX 450 байна. 18 онд орж ирсэн. Үнийн хувьд бол 69 сая 800 мянга гэж байна. За Volkswagen Touareg 2011 оны Touareg үнийн хувьд бол 65 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 65 сая гэж байна. За Renault-ийн бас 2019 оны бензин механик автомашин байна. Үнийн хувьд бол 50 сая гэж байгаа. За, Toyota Hilux одоо ирнэ. Удахгүй буунах. Яг бэлэн Hilux байхгүй шүү. За, ийм Majesta Chrome буусан байгаа. За Батбаяр саяны 9 оны 3 ширхэгд байна да. Одоо бэлэн бол байхгүй. Гэл дээр ирсэн бол байхгүй. Яг бэлэн байгаа 2 хар 1 цагаан 9 оных байна шүү. 66 сая, 63 сая, 68 саягийн 3 ширхэг байгаа. Өөр бол байхгүй байгаа. За 50 камери байхгүй ээ манай дээр. Камер өчтөр 1 ирээд шууд гэлээс 90 гутал зарагдсан. Элтерас машинууд манд гэр царагдаад байна. За танад онгоц байгаа юу гэж нэ. За онгоц удахгүй зардаг болох байлгүй дээ. Яг онгоц бол байхгүй. Тэгтээ удахгүй зардаг болох байха. За Toyota Tundra байхгүй шүү. Tundra-тай ойрлцоо гэвэл Toyota Tacoma байна. Toyota Raptor байна манай дээр. За Majesta Crown 16 оны Majesta Crown нэг бугат байж гин. За, халуудаа бол бүгдийн сорон, сахин судалтай, лук бол байхгүй юм биш үү? Лук бол байхгүй. Хар салаантай, сахалгана бол бүгдөө сорон, сорон. Өөр сад мэдрэгч байж гин. Лук бол байхгүй юм байна, сахин судалтай. За нэгэд тусмаас үйлчлэгээ солиулаад одоо угаагаад бэлэн болоод зар нь орноо. За тэмүүлэн уучлаарай Toyota Tacoma Raptor гэсэн машинууд байгаа гэж хэлсэн шүү. Уучлаарай буруу сонсогдсон бол. За камери дат бол байхгүй байгаа шүү. 21 оны RX байхгүй ээ. 1 байсан 210 сая борлогдсон. Одоо бол бэлэн байхгүй байгаа. 18 оных л хамгийн дээдл нь. За энэ Majesta Chrome-ны үнэн нэрэ гараагүй шүү. Үйлчлэгээгээ сая ороод ирсэн байна. Үнэн нэрэ гараагүй байна. За өөр хариерууд байна уу гэж юм. За дунд онтой, он залуу хариерууд бол байна. За
он залуу нь болохоор 2014, 15, 16 оны он залуу хариуруд байгаа. 71 70 сая-аас 78 сая хооронд байгаа шүү. Тоноглосоо хамаарат, оноосоо хамаарат өөр өөр үнэтэй байгаа. За манай дээр бол он залуу хариуд бол энэ 2014 оных байна. За энд 15 оны үзмэн ягаан байна. За мөнгөлөг саар байна. Тэнд цагаан байна. Дахиад мөнгөлөг саар байна шүү. За дунд онтой гэвэл гадаа бас байгаа. Машин өдрөнд өдрө алган буугаад байгаа. Я. Дунд онтой гэвэл 2008 оны хайбрид хариуруд байгаа. 8 оны хайбрид, 8 оны энгийнүүд байгаа. Ерхдөө 47 саяас 48 саяын хооронд байгаа. За бас он залуу хариуруд бас нэмэгдээд буусан. Энэ 15 оны 2 хариуур зогсож байна. За Land Cruiser 200 бүгдөө дууссан шүү. Land Cruiser 200 дууссан. За энд Буруу 41 ирсэн шүү. 12 оных үнийн хувьд бол нэг 28 сая 500 авсан үн гарах ба. Энэ сая буусан машин дан байж байна. Land Cruiser 200 бүгдөө дууссан шүү. 200 бүгд дууссан. За 2012 оны 200 Crown байгаа шүү. Үнийн хувьд бол 34 сая гэж байгаа. 2500 мотортой бензин автомат. За энэ сард 2010 оны зүү өрөөлтэй RX 450 байна. Үнэн арай гараагүй шүү. Америкас орж ирсэн үнэн арай гараагүй. Мөнгөлөг сард өнгөтэй шаргал салаантай. За 210 кром байгаа. Хоёр шиг байна. Өнөөдөр манайх 11 цагаас 17 цагийн хооронд ажиллана. Манайхай Шэд Экспогийн баруун тал. Лавай захын хажууд Автланд гэдэг байж байгаа шүү. За 210 кром байна. 2013 оных, 2013 оных 2500 мотортой хайбрид. За мөнгөлөг саар дөнгөтэй бор салаантай. За суудл хална, өрүүл хална. А үнийн хувьд бол 46 сая 500 мянга гэж байгаа шүү. За энэ бас 2016 оны 210 кром буусан. 16 оны 210 кром буусан. Үнэн арай гараагүй шүү. Үнэн арай гараагүй. 2016 оны 360 камертай суудл хална, люк бол байхгүй юм билээ шүү. Үнэн удахгүй гараад одоо зарын оруулчихна. Тойота Hilux байхгүй шүү манай дээр. Hilux байхгүй дууссан байгаа. Удахгүй ирнэ Hilux. За он залуу клубер биш Highlander байгаа. Highlander ойрд буух Highlander бол байхгүй шүү. Манай дээр билэн 16 оны 2018 онд оржсэн Toyota Highlander байна. 3500 мотортой бензин автомат, 4-дугаар хөдөлгчтэй. Энэ хайбрид биш, энгийн шүү. За манайхны дээр full option загвар. Үнийн хувьд бол 95 сая гэж байгаа шүү. За тэр он залуу 2 цагаан 200 манай өөрийн ундаг машин байгаа шүү. Хуба хуба. Билэн Land Cruiser 200 байхгүй ээ, дууссан. За том машинууд гэвэл одоо Land Cruiser 300 байна. Lexus 573 ширхэг байна. 301 ширхэг байна. За би дахиад харуулад явчих. За энд Ford Raptor байна. 2020 оны Ford Raptor. За бат хоёр ойлголоо. Болмаа програмын компани хөгжүүлэлт хийгээд яваад байгаа. Ойлголоо, ойлголоо би хэлье. 2020 оны Ford Raptor байна. За биясны дилдер MSMS гарч ирсэн номертэй 254 сая гэж байгаа шүү 2020 оных. За Land Cruiser 300 2021 оных 3000 км явсан. 2021 оны 12 сард 11 сарын 20-нд Монголд орж ирсэн 3500 мотортой бензин автомат.
Тур бота уршаа 10-10 таа болжсэн шинэ загвар. За тэгээ VX загвар нэг шүү. VX High загвар. Үнийн хувьд бол 320 сая гэж байгаа шүү. Land Cruiser 320 сая. За энд 2021 оны цаашын Lexus 570 байна. За манай дээр өмнө нь ирж исэн ногоон өнгөтэй Heritage загвартай яг ижилхэн спорт загвар байна. 2021 оны цаашын нэрэ байгаа. За энэ нэг давуу тал нь хаалхнуудаа бүгдийг сордог болсон байгаа. Үнийн хувьд бол 468 сая гэж байгаа шүү. 468 сая гэж байна. Байхгүй шүү. Rubicon бол байхгүй байгаа. Гэтэ удахгүй нэг Rubicon ирнэ. Бухаар нь үнэн гарна. Нэг Rubicon ирж л яваа да. Яг одоо бол бэлэн бол байхгүй байна. За энэ 2021 оны бас цоошин евро стандартын 5-7 байна. Үнийн хувьд бол 435 сая гэж байгаа шүү. 21 оны цоош нэрэ байгаа цагаан өнгөтэй. Энэ ногоон энэ цагаан хоёр салон яг ижлэх өнгөтэй юм. Улбардуу өнгөтэй шүү. За үнийн хувьд бол 435 сая гэж байгаа шүү. За ногоон нь бол 468 сая гэж байгаа. Үнийн хувьд бол 468 сая. Манай дээр ер нь бол он цалаа 3 ширхэг 5-7 байгаа. Бус нь бол дууссан. За энэ бас 2021 оны цоош Lexus 5-7 байна. Үнийн хувьд бол 465 сая гэж байгаа шүү Америк стандарт. За 5-7 бол энэ 3 ширхэг байна. За энэ Range Rover 2018 оны Range Rover Startage гэдэг тоногтой Vogue загвар 2018 оных. За энэ нэг манай энэ мишитийн хажууд дээр Барабус гэдэг тоногны газар үү гэдэг тоногтой автомашин борлуулалт газраас гарч ирсэн автомашин. 10,000 км явж байгаа шүү. Үнийн хувьд 350 сая гэж байгаа. Үнийн хувьд 350 сая. За энд 2021 оны Samsung брендийн, Salonx-ын Samsung брендийн QM6. QM6 гэдэг автомашин байна. Дунд гарын Jeep, цоо шинээрээ байгаа. 2000 мотортой бензин автомат. Үнийн хувьд 115 сая гэж байгаа шүү. За Mercedes-Benz GED 250 2020 оных сая орж ирсэн гэдэг бичлэгтэйгаа байгаа. Үнийн хувьд 172 сая гэж байгаа шүү. За энд Mercedes Benz GLC загвар нь 2GLC 300 2016 оных Америкаас орж ирсэн гэдэг бичлэгтэйгаа байгаа. Үнийн хувьд 135 сая гэж байгаа шүү. 3000 мотортой 4-4 үтгчтэй. За Анар Степхан Амар. За Morris Bridge MG Motors-ийн RX-нэ манай дээр байхгүй шүү. Альбиасны дилер бол Global Motors-ийн компани байгаа. Дүнжин гарах хөтлөн зүг эсрэг төлөж байгаа шүү. Тэндээс очиад үзээрэй. Манай дээр бол Morris Bridge бол одоохондоо бэлэн байхгүй байна. За RX 450 GYL 15. За хоёр шиг байгаа. Очиад харагдана. За энд 2018 оны RX 450L загвар байна. 2018 оны RX 450L 3500 мотортой хайбрид. За RX 450L гэхээр чүчүүд ортолчж байгаа. Хойно нэмэлт суудалтай 6 оны суудалтай RX 450L загвар. Үнийн хувьд бол 189 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 189 сая гэж байгаа. За энд 2016 оны RX 350 байна. 3500 мотортой 4-4 өдөгчтэй. Үнийн хувьд бол 142 сая гэж байгаа. Үнийн хувьд бол 142 сая. За энэ RX 350 байна. Бас Америкаас орж ирсэн. Үнийн хувьд бол 138 сая. За өнгөнөөсөө тоноглоосоо хамаарал бүгд өөр өнгөтэй байгаа. За энд 2016 оны 142 саяар борлуулагдаж байна. За энэ хүз өргөчгөө 4-4 удаа энгийн үед хайбрид хэрэг байгаа шүү. 4-4 үлдвэрчтэй 2009 оны RX 450 байна. Үнийн хувьд бол 63 сая гэж байгаа шүү. Энэ номертэй сая 11 сард номераа авсан 90,000 км явж байгаа шүү. Манайхаас 11 сард аваад сая буцаага Land Cruiser 204-д өгөөд буцаад манай дээр ирсэн машин байна. Маш бага явсан машин. 9 оны 91,000 авсан машин шүү. 63 сая гэж байгаа. За манай дээр автобус байхгүй байгаа шүү. Автобус бол байхгүй байгаа. За энд 2009 оны RX 450 байна.
Америкаас орж ирсэн гэлийн бичгтэйгээ байгаа. Уучлаарай. Японоос орж ирсэн гэлийн бичгтэйгээ байгаа. За, хар өнгөтэй сахин судалтай 164,000 км явсан. Үнийн хувьд бол 66 сая. За, энэ 2009 оны цагаан өнгөтэй байна. За, 90,000 км явсан. Лүгтэй сахин судалтай. Араг 400 хөдөлгчтэй. Энгийн шүкүз өргөж байхгүй. Үнийн хувьд бол 68 сая гэж байна. Сахин судалтай лүгтэй 90,000 явсан. За, 13 оны араг 450 18 онд орж ирсэн. Үнийн хувьд бол 69 сая 800 гэж байгаа шүү. За, 120 Prado 2000 5 оны 120 Prado байна. 2300 мотортой бензин автомат. 400 хөдөлгчтэй. За, цагаан үстэй цагаан шаргал салантай. Үнийн хувьд бол 65 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 65 сая гэж байгаа. 120 Prado ганцхан байгаа. За, манай машинуудад ер нь өдөр болгон бууж байгаа шүү хүмүүс. Яг машин авах гэж байгаа бол бас жоохон хөдөлж байгаа бас машинуудаа сонгож болно. Сонголтууд бол бас нэлээд их ирж байгаа. За, 14 оны хараар 14 оны хараар за им хар өнгөтэй цагаан өнгөтэй мөглөг саарл өнгөтэй үзмийн ягаан өнгөтэй мандар 6 шиг бэлэн байгаа. За, тоноглосоо хамаарал явсан километрээс хамаарал оноос хамаарал 14 15 16 оных байгаа. Ирэхэд 70 саяас 78 саяын хооронд байгаа шүү. За, сахин судалтай 360 камертай, луктэй байв, арай жоохон үнэтэй. За, лук нь байхгүй бол арай жоохон бага үнэтэй гэсэн ч дээ. Өнгөний сонголтууд бол мөнгөлөг саар өнгөтэй, цагаан өнгөтэй, хар өнгөтэй, үзмийн ягаан өнгөтэй бас байгаа шүү. За, 2016 оны Porsche Panamera байна. За, энэ Togus Nemacher Hilux байхгүй шүү манай дээр. Hilux дууссан байгаа. 100-тай Prado байхгүй, бэлэн байхгүй шүү, дууссан байгаа. Hilux одохгүй ирнэ. За, 2020 оны Range Rover Evoque загвар байна. 2020 оных Авиасны Land Rover-ийн авиасны дилерээс гарсан машин 20 оных 5000 км явж байгаа Evoque загвар байна. Дилерийнхаа баталгаатайгаа байгаа. Үнийн хувьд бол 179 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 179 сая гэж байгаа. За, эхлээд Audi S5 2000 За, хүслэн Атланд Эко дээр байгаад машин буухгүй байна уу гинэ. За, тий. Атланд Эко дээр бол машин одоохондоо буухгүй байгаа шүү хүмүүсээ. Машиныхаа салбар дээр бүгдөө байгаа. Land Cruiser 200 бүгдөө дууссан. За, нэг шиг 2021 оны Land Cruiser 300 байгаа. Гэтэ номертэй 3000 км явсан Land Cruiser 300 байгаа шүү. Land Cruiser 200 бол бүгдөө дууссан. За, Audi S-Top байна. 2019 оны цоо шинээрээ байгаа. Авиасны дилер Audi Mongolia-гаар орж ирсэн. 3000 мотортой 4-р төрөлт Quattro S-Top Sport загвар байгаа. Үнийн хувьд бол 175 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 175 сая. За, 2016 оны Mercedes-Benz E-Class E400 4500 мотортой бензин автомат 4-р хөдөлгчтэй. Үнийн хувьд бол 165 сая гэж байна. Үнийн хувьд бол 165 сая гэж байгаа. За, тэгээд тав бас машин сонирхч байгаа. Манай хат. За, тэгмээ. За. Ашиг, Panamera, Porpoise. За, түрүү онгоц байгаа юу гэж асуугаадсан. За, асфальтны онгоц бол байна манай дээр. Газраар явдаг онгоц бол байна шүү. Ашиг, Panamera Instagram.
Тэгээ та бүхэн бас сонирхсан ах хүмүүсийн байвал манай дээр байгаа дугаарууд руу, лайв хийж байгаа пэйж руу бас холбогдоод бидрэнгүү мэдээлэл авдаг нь манай хаяг мишэл экспогийн баруун талд лавай цахийн хажуу Ахтсан гэдэг нь өнөөдөр 11 цагаас 17 цагийн хооронд ажиллана. Сонирхсан ах хүмүүсийн байвал бас холбогдоод мэдээлэлүүдээ авч чадна. Угаасаа дугааргүй зүтгэрлээ ах хүмүүсийн боломжтой байгаа манай. Та мөн банкар олон банкны бизнесээр бас авах боломжтой байгаа. Манай дээр бэлэн байгаа авто машинуудыг та маань хамт ирсэн баярлаа. Өнөөдрийнхөө ажил бүгдэнд амжилт хүсье. Маскаа сайн зүгээр өнгөсэй. Баярлалаа. Машин авч чад. Манайхаар ороод гараарай.